Яа Макаогийнхан довтлогонд явуулсан дөрөв дугаартаа хамгаалаг шалтчлаа. Цогтоогол. За энд ёстой гингүү байдлаас бөмбөг тоглолтод одоо орчихсан. Бөмбөгний төлөө тэмцэлдэй. Умард Марианыхан бөмбөг авлаа. Умард Марианыхан бөмбөг аваад явлаа. Зүсээ гараад ирлээ. Хаалга руу гол. Нэр төрийн анхны гол орууллаа. Харахгүй 70 орны алуу газрын үнэхээр сайхан голыг бол одоо хийлээ. Яг овийн тоглолт ерөөсөө өөртөө л найдахаас өөр ямар ч арга алга гэл 17:00 PM уг тоглолтын дараагаар 17 цагаас